Zanga Academy. Chaduraag ögjül ireedüüge bütee. За сайн мэцхан хүмүүстээ өнөөдөр хичээлэр бүгдээрээ үндсэн намсан корпорацийн талаар мэдэж авцгаая. За үндсэн намсан корпорац бүгдээрээ дэлхийн газрын зураг дээр маш сайн ажиглалээ. Энэ олон лого, энэ олон компани, тийм ээ, байгууллага юм блэм юу бид нарт илэрхийлж байна яг. За тэгэхээр олон улсын харилцаанд улс бус оролцогч гэж байдаг. Энийнийг юу төлөөлөгч бол үндсэн намсан корпорац. Тэгэхээр үндсэн намсан корпорац гэж юу юм бэ гэдэг бол хоёр болон түүнээс олон улсад үйлдвэр үйлчлэг явуулдаг корпорациудыг үндсэн намсан корпорац гэж нэрлэдэг байна нэ. Тэр үндсэн намсан корпорац үүсэл. Анхны үндсэн намсан корпорацыг хэдид үүссэн байдлаар асуудал маргаантай байдаг боловч хийх судлаачид 1118 онд байгуулагдсан гэдэг. 1135 онд банкны үйл ажиллагаа явуулж гисэн гэдэг. Орден Темплиер гэдгийг анхны үндсэн намсан корпорац гэж үздэг. Харин дээлийн судлаач 1600 оны үед 12 сарын 30-нд Английн хатан хаан 1-р Элизабетийн батлсан цохимжийн дагуу байгуулагдсан Британий зүүн Индикийн компани бол үнс 2 жилийн дараа байгуулагдсан. Тэгээд Голландын зүүн Индикийн компани жинхэнэ утгаараа анхны үндсэн намсан корпорац байсан гэж үздэг. Яагаад үндсэн намсан корпорац гэр хоёр болон түүнээс олон улсад үйлдвэрлэлжлэгээ явуулж байгаа корпорац хэлнэ гэсэн тийм ээ. За ийм үүсэл нь. Тэгэхээр үндсэн намсан корпорацийн чиглэл түүхийд боловсруулалт анх бол ингээд 1970 онд газрын цусны салбар, 1980 онд автомашин, электрон техник үйлдвэрлэл, 1990-аас өндөр технологи, давмгаас үйлчлэгийн салбар, 2000 оноос програм хангамж, цахилгаан барааны худалдаа гэдэг ийм чиглэлүүд ингээд өргөж хөгжсөн байна. Тэгэхээр үндсэн намсан корпорацийн шалгуур үзүүлэлтэн дээр 1960-ад оны үед бол үндсэн намсан корпорацийн худалдаа хөрөнгөний эргэлт ингээд 100 сая ам долларос доошгүй байна. 6-аас доошгүй орн салбартай байх гэдэг. А одоо орчин үед бол 2-оос доошгүй орн өөрийн худалдаа үйлдвэрлэлийн нэгжтэй байх. Нэг төв үйлдвэрлэгэнд ор үйлчлэлээ явуулдаг. Худалдаа үйлдвэрлэлийн нэгжүүд өөр хоорондоо хөрөнгө оруулалт нөөц өрөө солилцсон идэвхтэй хамтран ажилладаг гэсэн юм. Тэгэж орчин үед ингээд бас хөрөнгө оруулалт үндсэн намсан корпорацийн шалгуур үзэлт бол бас ингээд ялгаатай болсон байх нэ. Тэгэхээр үндсэн намсан корпорацийн тоо үзүүлэлтэн дээр 1939 онд 30 1970 онд 7000 гаруй, 1976 онд 11000 гаруй. За 1990 оны дундор 37000 боיו ийм олон хөнгө компантай. 2004 оны байдлаар 64000, 2008 оны байдлаар 77200 ийм салбар ийм аж ахуйн нэгжтэй компани, дээрэс нь 730000 гаруй ийм салбар аж ахуйн нэгжтэй охин үндсэн намсан корпорац байна гэж ингээд үздсэн байна. Тэр яагаад олон улсын харилцаанд үндсэн намсан корпорац чухал байр суурь эзэлдэг вэ гэдэг? Эцэлдэг бай. За бүгдээрээ бодож үзье тийм ээ. Тэгэхээр олон улсын харилцааны хэлбэр дээр улс төр, эдийн засаг, соёл гэж байдаг. Тэгэхээр энэ нь маш нэг чухал хэлбэр бол эдийн засгийн хэлбэр байдаг. Эдийн засгийн харилцаа. Тэгэхээр эдийн засгийн даяарчлалын үйл явцад гүнзгэр хөгжихийн зэрэгтэй дэлхийн эдийн засаг, арилжааны салбарт гацр их өөрчлөлт гарч глобал санхүүгийн зарцэл бүрэлдэхүүн дэлхийн үйл явц эрчимжүүлж байдаг. Тэр үндсэн намсан корпорат тухайн улс орны нэгдэхтэй соёлын хувьд асар том нөлөөллийг бий бол зөвхөн үйлдвэр үйлчлэгийн эдийн засгийн талаасаа биш соёлын хувьд асар том нөлөөллийг бол бий болгодог байх нэ. За улсын хамгийн чухал салбар бол одоо ингээд эдийн засаг тийм ээ. Тэгэхээр энэ одоо эдийн засгийн өсөлт төр дотоод нийт бүтээгдэхүүний одоо тасралтгүй ингээд өсөлтөн дээр бол нэмэлт нөөц хүлээ авах, капитал, технологи болсон хүчин үйлдвэрлэл ажлын байр нэмэгдэх, өрсөлдөх чадрын үүдээр улсын зүг гэх маш олон талаар бол энэ үндсэн намсан корпорац бол нөлөө үзүүлдэг бахан. За улс бус оролцогч бол үндсэн намсан корпорац манай нийгэм соёлд ямар нөлөө үзүүлж байна вэ гэдэг дээр. За жишээлбэл одоо ингээд одоо спортын тийм ээ энэ томхон компаниуд байна. Ерөнд үз. За энэ дээр одоо жишээлбэл одоо сагсан бөмбөг сонирхох гэж сагсан бөмбөгийн спорт хийдэг хүүхдүүдийн тоо жилээс жилд нэмэгдэж байна. За мөн одоо ингээд жишээлбэл Coca-Cola, за KFC дээр ингээд гоот нэг хүнсний чиглэлээр ингээд нэг стандарт үйлчлэг ингээд бий болж байгаа юм. За энэ байдлаас ингээд эдийн засаг талаас ингээд үр нөлөө маш олон хүмүүс ажлын байртаа бий болох. За олон улсын стандарт нийцгээ. За эндээс гадна соёлын шин орчин одоо бий болох ингээд давуу талтай бас байх нэ. Тэгэхээр үндсэн даван корпорацийн үр давхар. Тухайн улсын хэмжээний аж ахуйд оролцох голлох салбарыг сонгоход гадаадын хяналт тавигдах, хөгжлийн тэргүүлэх салбар, дотоод аж ахуйн нэгжүүдийн оролцоо комох, үндэсний эдийн засгийн тогтворгүй байдлыг өсөлт нэмэгдэх, бизнесийн дотор бас ингээд
зайлс хийх ингээд бас юм үр дагаврууд би болдог бахан. За тэгээ эндээсээ тулгуурлаад бүгдээрээ үндсэн намсан корпорац ингээд одоо хэд их ингээд тийм ээ хэд их үндсэн намсан корпорац тухайн одоо макро эдийн засаг, за улс үндэстний эдийн засагт хөгжлийн тэргүүлэх салбаруудад аж ахуйн нэгжийн оролцоо хүмүүх талтай юм бол энэ дээр ингээд бодлого эдийн засгийн бодлого бас хэд яаж нөлөөдөг талаар бас дараа дараагийн хичээлдэр нэмж үздэгээ. За мөн үндсэн намсан корпорац бас үндэсний эдийн засгийн докторгүй байлгүй. За бизнесийн татвараас зайлс хийх юм одоо бас төсөл байдлыг бүрдүүлж өгдөг байх нэ. За ингээд анхаарал хандуулсан хөөхтдээ баярлаа.